Доор одоо ингээд ноутбукийнхаа хэрэгслүүдийг үзүүлнэ. Тэгээ одоо би ноутбукээ сонгот. Даргын маань идэх нь үү? Өлөн тэжмэн явдаг юм уу? Одоо одоо тэгээд үзнэ үү? Бэж. Би таны нэг харсан санагдаад байх юм. Дөнгөж сая хаалганы цаана харсан шүү дээ. Үгүй, таны нэг зурагтаар харсан санагдаад байна. Аа, ягаа үгүй нэг Папай гэдэг хүүхэдтэй кино байдаг шүү дээ. Тэрний эхнэр нь Олив гээд яг тань шиг хүн байдаг шүү дээ, Яана. Таны энийг чинь магтаал гэж хүлээж авсан. Тэгээд хамгийн түрүүнд танилцуулах юм бол сандал зав. Сандал бол ингээ хугардаг. Би ингээд дээшээ доошоо суудаг гээд. Гэхдээ ингээд гоё энийгээр ингээд солио болчихно л доо. Орж ирээгүй чи худлаа ярихгүй орж ирээгүй. Ойл чинь орж ирээд эмээ угаад гэсэн. Би эсрэг зургаар харахад энд байсан байгаагүй шүү дээ. Чи хаана нуусан бэ? Энэ чи Юу барьсан? Чиний зүгтээ. Ой ой ой. Аа Би байсан байсан чи ойл чинь чи зүг зүгээр хүнийг чагсалж байгаа. Ойл чинь надад бүгдийг хэлгүй явсан байна. Ойл чи байсан. Ороод ир тээ. Одоо ямар ч байсан. За одоо энэ гэхдээ гоё тэс ингээд ингэж суугаад тэгэл ноутбук ширтэн тэ тэгээд л иймэрхүү. За дараагийнх нь ноутбук альчуур үгүй маус альчуур байна. Пэд гида тэ. Тэгээ энэ пэд нь болохоор энийг Солонгос нөхгүй Бээжинээс авсан Хятад. Тэгээд бас ингээд гоё гоё хөдөлгөөнтэй гоё аймар ингээд ярьцаад ингээд гоё гоё л та. Тэгэхдээ ингээд гоё ингээд байдаг штэ тий. Тийм. Гэхдээ аймар юутай. Аймар чиг авна. Ингээд нэг цаг болоод ингээд чи ингээд халууцаа ингээд өөрөө ингээд нороод эхэлнэ зүгээр. Доор нь юм тавьсан болов үгүй. За боллоо. Нөхрийн минь залгих нь уу? Эмийг залгиулах гэсэн юм. Үгүй юу. Тэгвэл тэнд эргэлзээд байдаг бас та хоёр юм уу? Мэдээч би тийш алив нуруу бариад байна. Өдөртөө нуруу чилээд ах юм аа. Ингээд тиймэрхүү гин дээр нэг цаг энийгээс ингээд юсэд юм гэдэг чинь бас баймар хэрэг. Би наашаа явхдаа зүгээр зам гарч байхад хоёр автобус хэд юм мөргүүллээ ёо. За одоо маусны хувьд гэвэл ийм авал одоо одоохондоо барьж байна. Энэ жилдээ бараг ер нь бол маус ер нь солихгүй. Ээжээс маус аваад өгсөн авч өгөхгүй ба. Надад ингээд эндээс ингээд мэдээлэл өгдөг асангууд. Яагаад толгой эргүүлээд байна ой? Энэ ийш орж ертөнцийг ертөнцийг. За тэгэхээр иймэрхүү л маустай. Намайг уучлаарай. Тэгэхгүй дээ. Иймэрхүү л маустай. Маргаашнаас эхлээд би энд нарийн бичгээр ажиллаж чадахгүй. Яг ийм нөхцөлд ор. Алангоо чи өөрөө ирээд энд нарийн бичгээр ажил. Үгүй шүү. Дараагийнх нь болохоор энэ keyboard нь болохоор энэ keyboard нь аймар их ашигтай. Аймар гоё дуугарна. Би бүр шоконд орлоо шүү дээ. Та чи яаж ингэж хувцасладаг байна? Ямар хурдан би Тэгээд аймар гоё дуугарч байгаа. Тэгээд ингээд тоглодог байхгүй юу? Ингээд ноутбукээр сайтаас ээж ингээд юм ингээд тоглож байгаа. Энэ мөр аймар гоё гоё. Арай дэндүү хартай бай. Ийм хүний хажууд хүн ажил хийнэ гэдэг бол аймар гоё гээд бэти. Юу гэж байгаа юм бэ? Юу гэж байгаа? Та хажууд байл нэг тийм хүн байдаг шүү дээ. Жор үдсэн эмчээс илүү зовлон үзсэн чавган дээрээ гэж. Иймэрхүү. Би таныг хэлээгүй шүү. Одоо энэ shift F дараа F нэмэхэд дарах юм бол яг ингэж энэ. Тэгээд энийг shift Ажил амьдралыг хуваалцаж shift Миний дүү нараас ялгаа юу байх? Таны нүднээс За иймэрхүү юм байна. За. Манай эхнэр Алангуй үнэхээр зөв хүнээ нарийн бичгээр авч За, дараагийнх нь болохоор энэ дэлгэцэн. Дэлгэцэн нь бол аймар авсархан. Тэгээд дэлгэцтэй өөр юм гоё дэлгэцтэй энэ дээр байх юмнуудтай энэ одоо зөвхөн Wi-Fi орно. 6 6-тай. Тийм, тэгээд микрофон ийм сэнгээ сайн барина. Сэнгээ сайн нэлээн сайн барьж guys. Одоо энэ 25 биш, одоо 20 23 гэж. За, сэнгээ сайн барина. Одоо энийг цэнэглэнэ. Ер нь бол амсархан. Энэ ингээд дараагийнх нь болохоор энэ mouse. Энэ mouse нь хэрэггүй дээ. Ер нь бол энэ mouse энэ хэрэггүй. 8 дугаар сарын 26-наас өдөр бүр 19 цагаас. Хайр ирсэн юм уу даа? Манай гэр тулгаашаа нөгөө цэцэг гэж чинь хамт гэж хаяад. Чи Юу хайнэ? Гэхдээ гоё байна. Гэхдээ аймар гоё. Одоо чимээгүй. За, дараагийн нь бол энэ box юм лээ. Box юм лээ. Гранат талаас авсан. Тэгээд энэ 10 18 мянга. Энэ энэтэйг нийлээ 38 мянга. Энэ хоёртойгоо нийлээ 38 мянга. Энэ 2000 гэсэн үг. Энэ хоёр нэмэгдээд 2000. Энэ нь найд 30 мянга. Тэгээ иймэрхүү л дөө юм бол дараагийнх нь болохоор энэ ширээ. Ширээ хамгийн түрүүнд байна. Одоо энэ ийм бүр ингэчиж хөөе. Хээ хүү. Энэ нь болохоор ингээд сунгагддаг ширээ байгаа. Сунгагддаг аймар том болно. Тэ. Ийм тэгээд зарчихгүй бол бас болохгүй юм байна. За, дараагийн за энэ ингээд за одоо өөрийгөө харуулъя да. За, энэ үрээд миний бичлэгийг үзсэн ер нь бол баярлалаа. Чи зүгээр багтайхан шиг байгаарай. Хичээлээ. Ээжээ. Яав. Аавын ус нь яагаад тийм богино байдгийг? Ухаантай болохоор минийхөө. Аа. Тэгвэл таных яагаад тийм урт юм? Та олон юм яриад хичээлээ хийвэл яасан юм? Аав ээжээ. Жоохон юм байж тэр илүү юм асууж явдیں۔ За, дараа за энэ үрээд ингээд миний бичлэг энэ үрээд ингээд дууслаа. Тэгээд ер нь бол Яагаад хэрүү шуугиан болоод за ер нь бол ингээд дуусъя да. Хичээл номоо ч хийхгүй. Bye. Ярьж.